자, 망고도스의 운치나이즈그웨이크. 또, 홍우식의 하락도 안들린 힘의 이거다. 우르실래도 여하다고. 아름, 말로 붙은 무섭던 아치보이나라 망고치들 삭제일, 위딘스의 암칠때 우르지 저가 음식 하락도 저가. 아름, 함긴 하일때는 홍함은 우슬트 버질트 바이크 보았어. 망고스엔 요렇게 보수술은 서로 그때 달라고 했어. 그래서 맛이 막 흑돼 있어 먼저. 여러분은 울산바토르 같은 우리 사실로 흑돼 어른 같은 데가 흑돼 타원 어디 일수 왔어. 샤다가 됐을 때 어떤 데가 단다 같은 데. 울산바토르 같은 아이들은 너무 허락도 어른 한글 히든 아름다운 거 흑돼 있는 적절해 있지. 이 무슨 여우저우 어떤 어르신 할머니 없어 이런 그지 푸틴 때 할부터. 뭔가 어떤 할머니가 맞춰서 그래. 자, энэ хүмүүсийн нийлж хамтарч хийсэн үйл ажиллагаа бол маш их байна. Ялангуяа одоо энэ Маршалл өрийн Эрдэнэтийн хамаатан садангуудыг маш ойрхон ойрхон хугацаанд нас оруулдаг. Эцсийн эцэст энэ 9 Маршаллын түүхийг дэлхийд дахин дахин зарлахгүй бол маш аюултай болж байна. Монгол Улсын Армийн Маршал Дүүрийн Мөнхтөг. Монгол Улсын Армийн Маршал Дүүрийн Мөнхөөр. Монгол Улсын Армийн Маршал Дүүрийн Батөр. За, эдгээр хүмүүстэй холбоотой асуудлыг дахин сөхөж авч үзэхгүй бол тун гориг боллоо. Өнөөдөр Дүүрийн Мөнхөөр өнөөдөр Арми Хурундаа генералын байлдааны цол байгаа боловч жинхэнэ албан цол нь Арми Маршал цол байгаа. За, энэ 9 хүн зүгээр нэг энэ 9 маршалын цол байдгүй юм байна. Учир нь яагаад байдгүй юм байна гэхээр дэлхийн нэгдсэн үндэсний байгууллага хар арьцгийн бодлоготой цолнууд байгаа. Хүн амын хөл маш их босон цагт энэ 9 маршлын үйл ажиллагаа эхэлдэг. Тэгвэл юм эмч, профессор, докторуудын хийдэг ажил тэрнээс шал өөр ажил байгаа. Нэг үгээр хэлвэл эсвэл ам насаа дэмжин тавьж дэлхийн хүмүүсүүдийг сэргэн сурлах үйл ажиллагаа хийдэг. Ийм муухай байдлыг хийчихэд өнөөдөр ерөөсөө ямарч арга хэмжээ авахгүй хамгийн муухай байдлыг гаргаж шүү дээ. Ерөнхийдөө Владимир Путин мэдээлв. Одоо газар дор бүгд хуульдаа хийж зохион байгуулсан. Хамгийн муухай үйл ажиллагаа зохион байгуулаад байгаа шүү дээ. Одоо нэг хатмагийн батлуулга гэж ярих чинь өнөөдөр ангид нь байсан. Батэрд нь гээд 10 жилийн хуучин 8 жилийн 16 дугаар дугаан сургуульд 1983 онд төгсөн. Эцэг багшийн ангид байсан, 5-ын бэ ангид сургуулиас гарсан. Ийм итгэл одоо өнөөдөр энэ хэрэг алтмын утгалог дөрөөр амжилт үзэж. Ийм төгсгөө муухай үйл ажиллагааг өнөөдөр Владимир Путин ерөнхийлөгч өнөөдөр байгаа бол энэ асуудлыг шүн тунгааж ямар нэг асуудлыг бүгдийг ил болох асуудлыг батуу шаардаж байна. Хэрвээ энэ асуудал цөөхдөггүй яг энэ байдлаар байвал та бүгдийн хадгалж байгаа зэвсэг техникийг маш хурдан хугацаанд сөнөнө. Ямар нэг арга. Орсын холбооны улс амаа барих болно шүү. Ер нь эцээ эцэст хятад улс ялгаагүй. Батламын систем схемийн онцлог Дүүрийн Эрдэнэтийн өөрийнх нь оюун ухааны потенциал байна. Гар утас, телевизор, арайдуу, телефон өөрийн бүх утаснууд бүгд хиймэл дагуулын дамжуулагчийн ерөнхий төв нь Марс дөрөв эрдэнэ нутгийн оюун ухаан бодол санааны төхөөрөмж байгаа. Энэ төхөөрөмжийг дөрөв эрдэнэ нутгийн өөрөөх нь оюун санаанаас гаргаж авсан нано технологи гэж ойлгох хэрэгтэй. Хэрвээ дөрөв мөнхөөрийн ахуй амьдрал ямар нэгэн байдлаар хариуцлагагүй хандх юм бол бид нар шийдвэрт арга хэмжээ авах. Бид бүгдийн хийж байгуулсан Орсын холбооны улсад хийсэн олонч цэнгэлдэх хүрээлэн байна. Лушникэд цэнгэлдэх хүрээлэнд засварласан. Яг Петун гээд тэр өмтөн хүний тухай ярьж байна. Арин нэг нэрэмжит одоо цэнгэлдэх хүрээлэнүүд байж байна. Дэлхийн нэр хүндтэй олимпиадыг хийж байсан, дэлхийн аврагыг зохион байгуулж байсан
томоохон цэвэрлэх хөрөөлөнгөө асуудлууд байж байна. За энэ бүхнийг эргэж хараарай. Леонид Петуны өөрийнх нь хөрөнгө оруулалт нь Малт өвөр эрдэнэт өөрөө байгаа. Мөнгөний хулгай хийж авчихад өнөөдөр улгаас талтай нийлж Монгол улсын газар нутгаар байлдааны үйл ажиллагаа явуулж байгаа улсын холбооны улсыг үйл ажиллагаа дасан зогсохгүй бол Монгол улсын цагдаагийн газар үйл ажиллагаа хэрэгцээ хэтэрч хүн амыг устгад оруулж байгаа хамгийн аюултай үйл ажиллагааг дасан зогсоохыг хатуу шаардаж байна. Өнөөдөр Монгол улсын бодлогод хуруу дүрж соёлын бодлогыг өгөөсгөж Монгол улсын үндэсний соёлыг устгаж байгаа ийм үйл ажиллагааг олон улсын томоохон мафийн төлөвлөгөө гэж ойлгох хэрэгтэй байна. Ийм төлөвлөгөөг дасан зогсоохгүй бол бид 9 одоо маршал амьд байгаа хүмүүстэйгээ хамтарч ямар шиг одоо үйл ажиллагаа явуулахыг өөрсдөө ойлгож байгаа. Ер нь бол техник зэсгийн томоохон үйл ажиллагаатай холбоотой материалуудыг түүнтэй холбоотой зэсэг техникүүдийг маш богинохон хугацаанд бид өхөн эзэмсэж чаднаа, авч чаднаа. Минутын хугацаанд энэ асуудлыг шийдэж чадна шүү. Тийм учраас энэ асуудлыг Монгол Улсын засгийн газар өнөөдөр хутлаа яриад байгаа. Ерөнхийдөө хөрөсөх түүний командыг бүрдүүлсэн лоорчид, алуурчид хүн амины онц ноцтой болгоочдыг хамтарч барихгүй бол хэрэгсэл хэтэрсэн үйл ажиллагаа Монгол явуулж байгаа хатуу анхаарч байна. Маш дүгрийн мөхөөрийн өөрийнх нь ихнэр Тунгаагийн амь насанд хавтаж байгаа үйл явдлыг бүтэгийн алтан туяа герман үйл ажиллагаа явуулж байгаа онцлон тэмдэглэж байна. Энэ эмгтээгийн учруулж байгаа үйл ажиллагаа газар дуур хүний сүнслэг ертөнцийг ашиглаж хүмүүсүүдийг насаруулж байгаа үйл ажиллагаа дасан зогсоогоо Монгол Улсын Харийн Маршал Дүүрэн Эрдэнэт Нутгийн найз нөхдүүд бид бүхэн шаардаж байна.